Их хүрийн дуу дэлхийн минь хүмүүс минь зэрэг олон сайхан дуу уран бүтээлээрээ үзэгч олныхоо хайр хүндэтгэлийг хүлээн Монгол улсын гавьяат жүжигчин Энхзул, түүний хүү соёлын тэргүүний ажилтан Чимбаяр нар удахгүй болох эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан бүх сайхан ээжүүддээ газар гоо охиддоо зориулсан «Хайртай шүү ээжээ» тоглолтыг өргөн барихад бэлэн болжээ. Ээж хүүгийн эрхэмсэг тансаг аялгууны хослолд бие сэтгэлээ баясган сонороо мэлаж нэгэн оройг дурсамж дүр өнгөрүүлэхийг хүсвэл 3 дугаар сарын 7-ны өдөр Буянт ухаан спортын ордныг зориорой. Хайртай ээжигээ халамжит ханиа баярлуулах арга хараахан олоогүй байгаа хангар сайхан аавууд эрчүүддээ Энхзул гавьяатын тоглолтын тасалбараар хайртай хүмүүстээ бэлэг өрөөрэй гэж зөвлөе. «Хайртай шүү ээжээ» тоглолт 2026 оны 3 дугаар сарын 7-ны өдөр 19 цагаас Буянт ухаан спортын ордонд ганцхан удаа болох юм. Ээж хүү уран бүтээлчид маань сонсогч фэнүүдийнхээ сонорыг мялах олон сайхан дуу уран бүтээлээ өргөн барихад хэдийнэ бэлэн болсон шүү. Монголын шоу концертын групптэй хамтран зохион байгуулж байгаа дурсамж дуу аялгуу дүүрэн «Хайртай шүү ээжээ» тоглолтын тасалбарыг Ticket цэг сайтаар захиалан авахаас гадна 90 72 11 11 90 73 11 11 дугаарын утсаар дэлгэрэнгүй мэдээлэл авч холбогдоорой. «Хайртай шүү ээжээ» хамтарсан баярын тоглолт. 3 дугаар сарын 7-нд Буянт ухаанд ганцхан удаа.